За Монгол оронд газар тариалан бол залуу салбар аа. 1959 онд сатрын 1-р аян эхэлсэн. За энэ үеэс эхлээд үйлдвэрлэл нэмэгдэж хэлсэн. Гэхдээ хүнсний ногооны хэрэглээ бол Монгол оронд харьцангуй шин салбар учраас үйлдвэрлэхээс гадна хэрэглэгчдийн одоо хүнсний ногоо хэрэглэх хэмжээг нэмэгдүүлэх энд таниулах ойлгуулах асуудлуудыг хөрвүүлж хийж байна. За энэ үед бол бүх нэгдэл сангийн аж ахуйнууд бол төмс хүнсний ногооны одоо төрөлцөн баргаас салаата болж үйлдвэрлэл нэмэгдсэн. За энийгээ дагаад мөн Улаанбаатар хотод томоохон механикцэн зойруудыг барьж эндээ хадгалсан төмс хүнсний ногоор Улаанбаатар хотын хэрэгцээг хангах болсон. Гэхдээ 1990 оноос эхлээд зах зээлийн эдийн засаг шилжсэн энэ үеэс эхлээд төмс хүнсний ногооны салбар эргээд уналтын дорсон. Энэ үед байсан нэгдэл сангийн аж ахуйнууд хөвчлөгдөөд талбай техникүүд одоо хөвж шилжснээр үйлдвэрлэл нь багассан. За импортын хямдхан ногоо орж ирснээр үнийн хувьд өсөлтөх боломжгүй болж эхэлсэн. За энэ уналтын хэмжээ бол үндсэндээ бол 2000 он гартал явагдсан. За ингээ 2004 оноос эхлээд энэ Монгол төмс хөтөлбөр гэж хэрэгжүүлсэн. Энэ хүрээндээ бид нар энэ төмсний үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх чиглэлээр анхаарал ажиллаж, техник технологийн мэдлэг мэдээллийг олгох, шин соолт олж нутгшуулах чанартай өрөөр хангах ажил хийсний үр дүнд 2009 оноос эхлээд төмсний салбар улс сэргэж дотоодынхоо үйлдвэрлэлийг 100% анх хэмжээнд хүрсэн. Харин хүнсний ногооны хувьд бол хэдийгээр үйлдвэрлэл нэмэгдэж байгаа ч гэсэн жилийн эрэлт хэрэгцээ одоо хэрэгцээт хэмжээндээ хүрч чадахгүй байгаа. Бас өнөөдөр бол хүнсний ногооны үйлдвэрлэл бол нэг 50 гаруй хувийгаа дотоодоос хангах, 50 гаруй хувийг нь бол импортоор авч хэрэгцээгээ хангаж байгаа юм төвшөнд байна. Гэхдээ одоо сүүлийн жилүүдэд бол энэ хамгийн их хэмжээгээр хүнсний ногоо импортоор оруулж яж байгаа хүнсний ногоо болох байцаа, сонгон, сарымсны үйлдвэрлэлийг дотоодын үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх чиглэлээр импортыг бууруулах талаар ажиллаж байна. Энэ шин соолт нутгшуулах, технологи нэвтрүүлэх, устлагаатад тариалангийн талбайг нэмэгдүүлэх чиглэлээр мөн хөлөмжийн аж ахуй хөгжүүлэх чиглэлээр авсан арга хэмжээний үр дүнд сүүлийн жилүүд бол хүнсний ногооны үйлдвэрлэл нэмэгдэж гарч байгаа. За энэ хэмжээгээр явах юм бол бид нар 2020 он гэхэд бол үндсэн нэр төрлийн хүнсний ногоогоор дотоодын хэрэгцээ 100% гах, бусад хөлөмжийн болон баг тархсан ногооны үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх, импортыг бууруулах ийм зорилготой хүрнэ гэж бодож байна.